яваад ирсэн. За явах уу? За. За сайн мэцхан өрх мэдээд үзэгчтэй. Энэ юм гаргийн нэвтрүүлэгт маань Америк улсаас яг одоо оролцохоор манай зочид маань бэлэн болсон байна. За өнөөдрийн манай зочид болохоор манай Positive Mongolians онлайн төслийн маань Америк дэх төлөөлөгчд байгаа. За тий өнөөдөр ингээ та бүхэн таавалцаар Америк нэгдсэн улсаас Одон туяа Халиуна хоёр маань бэлэн болсон байна. Ингээд тэр хоёрыгаа хүлээ авъя. За сайн байна уу? За сайн уу? Сайн уу? За Америк аль хотоос вэ? Сент-Луис. Аха. Миссури-гийн Сент-Луис. Таяр хоёлаа Сент-Луистэр байдаг лөө. Аа. За, манай үдц цаа үдцчтэй өөртөө нэг нэгээрээ гоё танилцуулах уу? Хаан сурж байгаа вэ? Сурж байгаа бол тийм. За, шинэ хэлээ явъя. За, би Сент-Луистийн Линдвуд сургуульд мастерын чиглэлээр сурж байгаа. Non-profit management чиглэлээр. Тодгоцгүй байна да. За, би бас Линдвуд-ийн олон улсын бизнесийн удирдлагаа сурж байна. Тэгээд одоо 2-7 оны дараа төгсөх гэж байна. Оо, хоёлаа төгсөх гэж байгаа юм шүү дээ энэ жил. Тэгээд би болохоор бакалавраа эзэмшиж байгаа. Би Хакуг яагаад чи тэгээ ботцсон? Хакуг жижигчнэр сурж байгаа гэж ботцсон юмсан байхгүй өмнө нь. А яг хөө зөөр миний сонирхол ихгүй юу? Хобби маань яг хөө хөгжүүлэх гэж хүсдэг. Тэрнээс ч яг мэрэгжил маань авч шүү дээ. Аа, за за. За та хоёр Сент-Луист очиад хэр удаж байгаа бэ? Анхнаасаа яг Сент-Луист дах сургуультай шууд орсон уу эсвэл өөр сургуульд байж байгаа шилжсэн үү? Аа. Би болохоор 13 оны 8 сард иржсэн. Тэгээд одоо 4 жил гарсан болж байна. Тэгээд анх бол яг энэ сургуультай бол нэгээгөө анх нөгөө хөлийг бэлтгэлээр иржсэн. Хөлийг бэлтгэлээр энэ басны сургуулийн хөлийг бэлтгэлээр. Тэгээд тэмчнээсээ бас төлбөр өгөхөөрөө шалгаад гараад энд community college гэж байдаг сургууль гэсэн. Тэр нь араасаа төлбөр арай хямдхан. Тэрэндээ ороод хөлийн хавсалт сураад хөлийн арай сайжруулад тэгээд тэмчнээс энэ сургууль руу шилжээд бас гарсан. За би болохоор анх 10 онд ирчихсэн. Ахлах сургуулийн сурагч солилцоогоор. Тэгээд Калифорнид ирээд тэгээд дараа нь Денверт их сургуульд сурч ирсэн. Тэгээд наашаага солилцоо шилжсэн дээ. Тийм 3 газар амжилтсан. Тэгээд нээс анх 7 жилийн өмнө ирсэн. Яагаад бахлах хамгаалах гал ээжин файнли. Бидрийн бас өмнө нь нөгөө бэлтгэжсэн их сургуульд элсэж орох талаарх нэг нэвтрүүлэг хийжсэн. Зөндөө олон хүүхдүүд дутуу бас нөгөө нэг асуулт авч чадаагүй, дахиад лавламаар байна, холбогдмоор байна гэдэг дахиад зөндөө асуултууд ирсэн байсан. Тэгээ тэрний дагуу бид хоёроос нэвтрүүлэг хийхээс өмнө урьдаад их сургуульд орох талаар нэг хідэн зүйлүүд тодруулчих болох уу? Тэгээд шууд эхэлч байраа. Хүүхдүүд болохоор ингэж асуугаад байгаа юм байна. Одоо нөгөө заавал хүмүүсээр дамжуулахгүй байгууллагаар дамжуулахгүй өөртөө хуваараа ингээ хөөцөлдөөд сургуулаа сонгоод мэрэгчлээ сонгоод одоо яг 10 жилийн төгсөж байгаа хүмүүс сургуулаа сонгоод ороход яг юуг анхаарах хэвтэй вэ? Яг тэрийг нөгөө нэг дундуур нь тусалдаг байгууллага биш яг сургуульд нь орсон байгаа тэр хүмүүсээс нь амнаас нь сонсомоор байна аа гэдэг тийм асуултууд байсан. За ер нь бол их сургуульд ороход яг миний хувийн үзэл бодолтой тэгтээ яг яг байгууллага янз бүрийн байгууллага байгаа Монгол. Тэгээ яг зарим нь болохоор миний хувьд арай үнэтэй санагдаад байдیں۔ Одоо жишээ нь 100-ийн төлбөр ихе 50,000-д болж ч юм уу 60,000-д болж тээ. Яг хувираа ч юм уу таньдаг найз нөхдөрөө ч юм уу хөөцөлдөл арай бага тусгаар ч юм уу. Ерөнхийдөө бол ирэх процесс нь ямар одоо програмаар бакалавр руу, мастер руу, хэлний бэлтгэл рүү нэг зэрэгтгалаад одоо ингээд юунууд нөр өгдөг. Одоо орох одоо шаардлагууд нь гэр одоо бакалаврт бол энэ дээр мастер ч юм уу байвал тавхил өгөө, тавхилынхаа оноогоо авчаад дараа нь урилгаа аваад тэгээд визэндээ бэлтгээд тэгээд визнийхаа ярилцлагандаа ороод тэгээд л ирдэг байгаа. Тэр бүх зүйлсийг одоо мэддэг хүн бол хуваарай баг өөрөө хөсөлд ирсэн. Санхүүгийн тал дээр ч, сагийн тал дээр ч гэх юм уулттай болж байгаа юм би. Яг баг зэргийн нэг англи хэлний баг зэргийн мэдлэгтэй байхад ер нь бол өөртөө онлайнаар сургуулаа хайгаал яг ямар хүмүүс амьдрмаар байгаа чи тэр хүмүүс ямар ямар сургуулаагаа тэгээ өөрөө ямар мэрэгчлэл сонирхоод байгаа тэр мэрэгчлэл нь аль сургуульд ямар аль сургуульд яг сайн байна те тиймээгээ судлаад тэгээ сургуулаа уг нь бол сургуулаа олчоод сургууль руугаа өөртөө ингээ мэйл бичгээ сургууль нь айгүй гоё хүлээж авахгүй олон хүний ойлголтод ер нь бол интхи их сургуулиудаар бол ер нь аль сайшаалтай хүлээж авдаг айгүй ах туфта яг тэлэр олон улсын айтнууд ч нэг төлбөр айгүй
одоо энгийн сургуулиудыг одоо ингээ ойднуудыг одоо төлбөр 2-3 дахин төлөх учраас олон улсын ойднууд авах дуртай. А тэгээд өөртөө ингээ мэйл чингуу цаадалч өөртөө за одоо болох нь одоо одоо надаа одоо энэ материал хэрэгтэй чи эдрээга ингээ явуулчих гэнгээ ингээ ер нь бол заагаад өгөн чингуу тэр материалыг ингээ гаскас бүрдүүлээд ингээ мэйлэр мэйлэр явуулж бол энэ бол болно. А тэгээд одоо за сургуулаа сонгоод ингээ очлоо. Яг анх удаагаа ээж аваас яг тусдаа бие даагаад Америкт очиж амьдрах ч байгаа залуучуудад яг юуг бодолцуул зүгээр юм шиг санагдаж байна. Аа за тэр тухайд гэвэл за яг миний хувьд бол арай бас хэтэрхий бүх зүйлийг хийж өгдөж сулж ирээрэй гэж хэлмээр байна. Одоо ингээд Монгол тахад бол Америк нэг л сайхан санаатай л ажиллая гэж төлбөрөө олчихсон юм шигтэй. Америк явчихвал боллоо гэдэг ч юм уу тий. Тим хийсүр бодлоор бас бити бодоорой. Ирээд яг үнэхээр одоо сургуулаа сонгохдоо ч юм уу яг л өөрийнхөө санхүүдэд ч юм уу таарсан сургуулаа сонгох маш чухал. Тэгэхгүй одоо өөрийнхөө боломжоос ч юм уу магадгүй 2-3 дахин ч юм уу илүү сайн гоё сайханд нь болоо сонгочдөг. Тэгээ очиж ажил тэгээ болно гэж найдчихдаг. Ирэхэд бодтой л бас өөрөө дээр тиймэрхүү алтай хүмүүс бас их гаргадаг. Тийм болохоор яг тэр тал дээр бас хэлмээр байна. За тэгээ яг зөөр нөгөө сэтгэл санааныхаа айгүй сайн тэлгэлтэй ирээрээ. Тийм. Тэгэхгүй болохоор одоо яг дөнгөж та төгсөөд 10 жилээ төгсөөд ч юм уу ирж байгаа хүмүүс бол яг ингээд нэг очиход амар гоё оронд очив тий. Тэг ингээд нэг тийм сурал ингээд гоё байна гэж боддсон юм шиг байна. Гэхдээ тэнгууд чи яг ирээд маш их хөшөөлөд тулгардаг л та. Тэгэхээр тэр тал дээр айгуул сэтгэл санааны хөдөлгөлтэй. Хэрвээ одоо яг өөр цагийн ажил маш хийхээр болол одоо тэр тал дээрээ цагийн одоо юутай байх талаар суралцдаг ч юм уу эрэхээс өмнө тийм юм дээр талаар суралцдаг ч юм уу эрэхээс өмнө ямар ч тийм хуучны хандлаар талаас нь бэлтгэл хэрэгтэй хаа. Тийм бие даагаад одоо наа захын л одоо энэ чинь цагийн ажлын хичин дээр босс гэж байна тийм одоо хүний үг сонс сурах ч юм уу гих мэдшилэн зүйлс дээр бас өөрөөсөө тийм бэлтээд би даач одоо хөгжүүлээд ирэх болч болох. Нэрээ бас яг тэгмээр юм шүү дээ. Эндлийгээ баг бодохгүй хамгийн түрүүнд л явах мөнгөө цуглуулсан сургуулаа олохоо хүмүүс ер нь боддог шүү дээ. Ярьж байгаа надад. Тэр талаас нь. Энд чинь бас одоо ингээд байр, хоолны, үн төлбөр гэх мэт бас өндөө олон зардал байгаа. Ганц сургуулийн төлбөр биш. Одоо ер нь дундаж юу цагийн ажлын дундаж хөлс нь одоо хит байх уу? Ер нь ойролцоогоор дундачаар нийтлэг олддог нь. А манай энэ чинь ер нь минимум вэйж бол 7 байж тийм. Гэхдээ минимум вэйжэр бол тийм. За ер нь бол хийх юм бэ. А төвшнэн хамгийн цалингийн даад хэмжээ. Цагийн хөлсөн. Цагийн 7 доллар 50 цент л. Тийм. Стейт болох өөр эд өгөхгүй. Одоо Калифорниа гэхэд л өөр, Миссури гэхэд л өөр, Иллинойс гэхэд өөр. Манайх хэд бол 7 хэд гэдэг. Гэхдээ яг цагийн ажлууд бол хөвчлэн хүмүүс бас типтэй ажил хийдэг. Тийм. Арийн мөнгө авдаг. За тэр нь болохоор хичээлийг тараад одоо оройдоо ажиллая гэх юм бол за нэг оройн шифтээс зөөх чихэд одоо за нэг 80-100 доллар ч юм уу хавцаа байдаг ажил. Тэгээ ажлын тэр юм байна. Энэ тэр нь гэдэг ер нь бол ихтэй амар бизи байж чинь тийм болох бах тийм. Тийм болохоор тийм. Яг тэд гэж хэлж болох байа. Тэгвэл яг ямар бизи явах ёстой байх вэ гэдгээс мэдэхгүй болохоор багцаагаа тийм хөөлөлдөг. А байрны төрөөсөө хэвд ер нь дундаж өртгөн хит гэдэг юм бол дунджаар өрөөнүүд нь за бас мууч мужаас хамаарад ер хац хац а манай энэ болохоор халуунгоо бас гэж байгуулаа а тэгээд яг а за нэг өрөө байр гэх юм бол 600 долллараас 700 доллар хэмжээ байгаа хте тэгээд хоёр өрөө байр гэдэг юм хэлсэн юм яа Тэгээ яг хоо интернетийн мөнгө, усны мөнгө, электрсэрэг гэдэг яг хоо нэмэлт нэвтэлтэй. Тэр нь бол яг хоо за 100 доллар багтаарч юм хавцаа. За би энийг асуугаад байгаа нь бас нөгөө зарим нэвтрүүлэг өөр нөгөө зөвлөгөө өгдөг юм дээр энэ талихан юмнуудын ингээд нэх мэдээллийг өгөхгүй гол нөгөө сургуулийнхын төлбөр, сургуульт энэ төргийн илүү хэрт юм байлээ. Тэгээд очиад бас яг бодит ингээд ойролцоод хийд гэсэн зардал ядаж нэг очиад эхнийхээ хэрэгтэйнийхээ мөнгнүүдийг бас бэлдээд явах нь зүгээр байх тий. За сургуулийн үед юм. Одоо тэгээ цаашаа манай одооны хүүхдүүд чинь угаасаа бүгд англи хэлэх юм ил одоо мундаг болцгаасан Монгол даа хүүхдүүд их мундаг болсон байл ш. Тэгэхээр өөрсдөө өргөжлүүлээд бас онлайнаар Google-дээ тайхад хамаг мэдээлэл бол гараад ирэх юм байна. Тэ? Сургууль мургуул. Тэгэхээр өргөжлүүлээд өөртөө бол ингээд хүсэл нь байвал судлаад өргөжлөлөө олчих واخ.
харин Хако одноо хоёрынхаа өөртөө хань талаар илүү дэлгэрэнгүй ярилцъя. Гэр бүлийнхэн талаар сонирхъя. Манай одноо. За. Хоёрч дээр хоёрчтэй би болохоор айлын юм баг. Аа тэгээд эсрүүлээ Клаура болохоор Улаанбаатар дээр сургуулийг төгссөн. А их эдийн засгийн мэргэжлээр төгссөн байгаа. А за тэгээд төгсчөөд бас Монголоо худалдаа хөгжлийн банкд нэг 3 жил ажиллаж байсан. 3 жил ажиллаад тэгээд ер нь бол яхаа төгсөөл ер нь ингээд гадшаа явж ингээд сурах гэсэн бодолтой байгаад байсан л та. Тэгээд төгснөө яг ажиллаж явах явцдаа нэг юу яах Фижи руу бас нэг явуулдаг газар нэг холбогдож таарад тэгээд Фижи гэдэг улс руу англис сурахаар явчихсан. Тэгээд тэр нь 6 сарын курс эсвэл тэгээд тэмчинээ очиж сурж байгаа. Тэгээд яг тийм Фижи явахтаа бол яг нааш ирэмж гэж бодоаг байсан л да. Тэгээд Фижи руу очичоод манай найз хоёр найз байдаг гэсэн. Тэгээд найзуудтайгаа ингэж ярьж байгаад ер нь нааша Фижигээсээ шууд нааша баг визэнд ороод ирэх арай дээр юм шиг гэж ярилцаад бид нар тэгээ яа Монголоос нөгөө визэнд ороход ер нь бол айгүй хэцүү. Тэгээд гарах байх магадлал өндөр байдаг учраас Фижидээ юм чинд авах чинь гэж ярилцаад тэгээд сургууль хэмтрээ хоорондоо ярилцаад найзтайгаа зөвлөгөө аваад тэгээд Фижид Фижигээсээ Меркельчэнд ороод визээ авах гэж хичээсэн шинэ нэх. Тэгээд за би болохоор Монгол шарын жилийн төгсчөөд энд бас яг хуу нэг жил төгсчөөд Монгол жил дахин 10 жилийн төгсөөд тэгээд моёс сурдаг байсан. Тэгчээд бас гадаад явах хөсөлтэй. Тэгээд энэ чинь нэг найз маань бас ийшээ гадаад найз маань амиа сургуулийн талаар мэдээлэлтэй бас аягуулсан мэддэг. Тэгээд ядаа туслаад тэмдээр судалж байгаа даах тэнэс лөө ирчихсэн да. Бизнес үйлдвэрт олон улсын бизнес үйлдвэрлэг мэрэгчлэрээ. Тэгээд яагаад энэ сургууль руу ирсэн гэхээр дараа жил би Монгол явахгүй юу? Тэгээд Монгол яваад бас нэг байгууллагаас ирсэн л дээ. Тэгээд Монгол оюутнуудад бас сэтгэлэг сайн өгдөг сургуулиуд юу байна гэж хайж агаад тэгээд бас олон улсын оюутнуудтай гайгүй сэтгэлэг өгдөг сургууль ийм сургууль байна гэд тэгээд энэ үүд хатасалаад. Тэгээд гэр бүлийн тухай тэгээд одоо нэг дүүтэй алин том. Тэгээд аавч тэгээд дүүтэйгээ дөрөвлөө амьдртай. Сүүлд одоо баг 3 жилийн өмнө болсон юм уу? Айгүй одоо бол яваа. Одоо тэгээд сургуультай төгсөөд та хоёр хоёлаа мэрэгчлэрээ наана ажиллаж туршлага хуримтлуулах гэж байгаа юм. Хоёрын алсын зорилго гэдэг юм асуугаад. Ни ер нь бол энд нэг гоё юм нэгэл яг ингээд сургуулаа төгссөн дараа нэг жил яг мэрэгчлэрээ ажиллах эрх өгдөг. За тэгээд ажилдаа үнэхээр одоо сайн байгаад ч юм уу тий компани одоо чамайг үлдээхийг хүсвэл чамайг спонсорлоод ингээд тийм ажлын виз болгохдаг. Тэгээд тэрээр одоо миний хувьд гээлтэ хавар эхлэн тий ажиллах хэрэг маань манай одны их тийм болох тий. Тэгээд тэрээр бас ажиллаа хайчлаагаа одоо ингээд гадрууд руу аплай гэж эхэлсэн. Тэгээд компанид руу явуулжлээ нас тий болох нь харна да. Монголд монгол оюутнууд хэр их байдэм бэ? Танаа байгаа хотод? Тэр яг яриажсэн. Тэ ер нь бараг 100 хүртэл монголчууд байдаг. Оюутнуудаас ер нь нийлээд бүгдээрээ. А тийгээ яг оюутнууд гэвэл нэг их хэн аа баг тий. А манай хотын нэг юм хэрэг энд байгаа одоо монголчуудын бараг 80% нь 90% нь бараг хийндээ байдаг оюутнууд л байдаг. Яг ингээд гэр бүлэрээ ч юм уу амьдртай тийм айл өрхүүд ч юм уу гэр бүлүүд бас цөөхөн байдаг. Тэгээд оюутнууд л тийм их оюутных нь бараг бас 80% нь манай сургуульд явдаг. Тийм манай сургуульд ч одоо хит байгаа юм би. За одоо бол нэг 30 40 юм уу? 30 40 хэвчээ юм. Өмнө бүр 100 хит мэддэг байсан. Айгуу болчих. Ваа, ямар гоё. Тэгээд одоо харин семестр төсөм сөө ихэнх жоохон цөөрөл байгаа. Одооний 30 40 дээр л гарах та. Тэгээд одоо монголчуудаар янз бүр үйл ажиллагаа зохион байгуулдаг юм уу? Одоо монголчуудаар нэгцэн одоо холбооч гэх юм уу те? Хамт нэгцэн тийм юм хам хийдэг гоо танаа мужиг. Эх тийм ч цохолоо алахар тэгээ нэг их тийж нэг юм хийгээд бүлдээ. Яхаа хаяа нэг баяр ацлаар нэг дээрээ баяны тоглож яах баярлаг баг. Тэгээ нэг сүртэй тийж өнөөрөө халуун хийж ингээд. Ингээд ер нь та хоёр өмнө нь би нэгэ таньдаг байсан уу? Хаашиг Монголын танилцсан бид. Тийм Монголын хоёлаа хамгийн их хамжтгийг явуулаад тэгээл хоёлаа би би нэг өөр өөртөө танилцуулж байгаа шүү дээ. Аа тийм. За зэрс зэрс гэж байгаа. Тэгээл өчигдэн л. Тэгээд
Тэг өнөөдөр л уулзчих. Аа, та. Гэхдээ яг энэ монголчууд яг бас яг оюутнуудаараа ч юм уу, монгол оюутнуудаараа бас нийгэмдээ хэрэгтэй ч юм уу, одоо нэг нэгэндээ бас ингэж мэдээллийн бас өгч нартай ч юм уу, тиймэрхүү янз бүрийн юм бас бат хийх гэж бас батсан төлөвлөсөн, эхлүүлсэн зүйл ч өндөл байгаа л та. Одоо яг одоо болохоор бас хараахан амжихгүй яг л файнлс гэх мэт олон зүйлс байгаа болохоор бас яг тийм сан коллективтэй байж чадах байлаа гэхдээ яг батсан зүйл л байгаа. Таарын байга хотын одоо нөгөө өөр өөртөх нэг можуучийн хот хотын нэг онцлог нь байдаг шүү дээ. Танаа байгаа Сан-Луисийн өөрийнх нь онцлог нь яг юугаараа илүү онцлог байд юм бол үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн бараагаараа ч юм уу эсвэл алдартай хүнээрээ ч юм уу одоо тийм сонсч ирсэн нөгөө ногоон байгууламж айгүй сайтай. Одоо мод ургамал тийм ногоон юугаараа айгүй сайтай. Тэгээ юм цэвэрхэн талдаа ордог тийм баталтай. Тэрүүгээрээ бас юм да та бас гайгүй дэвгүй тал юм байлээ. Аа. Тэгээд ах юу нэрэд баг телевиз бас айгүй гоё юм байна гэж харчихсан. Тэгээд. Тэгээд яг уу бас л яг хөөрхөн бас хэд тийм том бол хот бол биш. Тэгтээ бас яг нэг жижигхан хот биш. Яг л дундаж, алтан дундаж хотлог юм байна. Тийм. За, одоо Америкийн танаа байгаа можийн талаар зөндөө асуулаа. Одоо хэдүүлээс гол үндсэн сэдвтэ орё. За, одоо тэгэл яриахаараа л нөгөө бид хэд чинь онлайнаар л мэдээллийг авч байгаа Монголын талаарх мэдээллийг Монголд юу болж байна, яаж ийж ийж гэх хэлэр онлайнаар л авч чадчих ш, тэ? Боломж нь л тэр байгаа учраас. Та хоёрын хувьд Монголын талаарх мэдээлэл дээр ер нь ямар шоу мэдээллүүдийг илүү их авж байна? Монголын тухай яг одоо юу гэж дүгнжээ? Юу н ихэнх хүмүүсээ сонсоход дандаа Монголд айгүй хэцүү байгаа гэж юм, тийм байна юм байна гэл айгүй янз бүрийн бодолтой, ихэвчлэн сөрөг бодолтой юм шиг санагдаад байгаа. Гадаад байгаа хүмүүс Монголын тухай. Тэгээ та хоёрын хувьд Монголын тухай ямар бодолтой явж байгаа бэ? Аа, ер нь аль тэгэл яах вэ? Монголчууд маань бас зөөж жоохон чимээтэй. Тийм ээ. Монголчууд маань яах вэ бас ингэж бүх мэдээлэл цаг алдалгүй сошиал дээр тавьдаг. Өглөө асуулт дээр юу болсон байна, өчтөр шинэ юу болж байна, урд өдөр юу болж байгааг харахад мэдчихдэг. Тэгээд тоочаа хөглөх юм уу? За тэгээд юу хиймдээ одоо аль сайн ч муу ч аль нь амгаалсан юм бол байхгүй. Тэгээд яг байгаа байдлаар нь төсөөж авч байгаа. Тэгээд онлайнаар Монголын хандлаар мэдээлэл яг харахаар хилтэй тийм сөрөг юмнууд эгэлж шигддэг. За Монголчсан байна. Тэр нь энийг ангис цацсан багш гэдэг юм уу юу гэдэг нь. Тийм тэгээд хэлгээл янз бүрийн тийм сүрэн мэдээлэл их уншдаг л та. Тэгээд тийм яг нэг шалтгаан гэх юм бол угаасаа сошиал медиа дээр ч юм уу угаасаа масс нь сайн зүйлээсээ илүү угаасаа муу дээрээ илүү комент үлдээж илүү их одоо анхаарлыг өгдөг гэж бас яг тэл юм байлээ. Тэр бол миний үнэлж байгаа юм. Тийм болохоор бид нар бас шууд зэрэгээр хэлж авчиж магадгүй л тийм. Хм. Нэвтрүүлэгт орж байгаа хүмүүс болгоноос бидэд асууж байгаа. Аа, одоо яг одоо та хоёр чийлэл Сан-Луист суралцж байна. Бид нар энд Шведэд байна гэл ингээл хүн болгон ойролцоогоор 150 эдэн мянган монголчууд тэгэхээр тархацсан ингээм амьдарч идэг юм байна. Тэгээ бидний хувьд бол эх орон дээр хөлөөр ингээ згсаа дунд нь байж чадахгүй байгаа ч гэсэн ямар байдлаар яг эх орондоо хувь нэмэр тос нэмэр болж чадах юм болоо? Та нар энийг юу гэж боддөг вэ? Өөрөө өөртөө л үзэл бодлоор тийм. Заавал бүгд адилхан байх аргагүй шүү дээ. За, эх орондоо тос олно гэвэл одоо наад захаан л одоо ингэж та хоёрын бас одоо хэржилж байгаа төсөл чинь бас нийтний нэг хэсэг л баг тийм. Монголчуудад мэдээлэл өгч ийн одоо ингэж наад захаан л одоо ийшээ ирэхэд ямар байдаг вэ ч юм уу тийм анхааш тийм мэдээллүүдээ ингээд онлайнаар чатгаараа өгч ийн наа чинь бас л ингэж Монгол орулж байгаа оюуны хөрөнгө оруулалт тийм ээ. Тэгээд өөрчн одоо тэгээд яг хүн болсон тийх алахгүй ч гэсэн бас мэдээлэл мэрлээ эзэмшээд ингэж мэдээлэл аваад бас өсөлттэй олчоод тэрийг бас Монголын хөгжилд чинь хувийн нэмрээ оруулах ч юм уу тэр бол мэдээж бас байх. Миний бодлоор яг Монгол гадаад байгаа монголчууд ер нь бүгд л алдаа нэг монголоо гэсэн юутай байдаг юм шиг байна шүү дээ. Одоо за энийг ангичээд энийг нэгнийг сурчаад гэс Монголд очиод энийг ангичээд монгол төчө хэрэгжүүлж болох юм байна гэдэг юм уу. Нэг юм ингээд хад шинээр юм хад очиад за энийг монгол очиж болох юм хийж болох юм байна штэ гэдэг ч юм уу. Ер нь бол яг яг одоо болсон эзэмшгээс гадна
гадаадын өөр орны соёлоодыг ингэж бид нар суралцж байгаа учраас тэрнээсээ нөгөө авах юм ин аваад Монголд очоод ер нь ал бүргэн гэсэн тийм бодолтой байдаг учраас тэр хүн болгоод тийм бодолтой байдаг учраас тэр нь нас бас тийм бүрэн гарвал болох байх гэж бодож байна. Та хоёрын байгаа хотод жишээлбэл одоо эмэгтэй хүнийг үнэлэх үнэлэмж нь хүүхдийг эмэгтэй хүмүүсийг хэр хүндэлдэг юм бэ? Ер нь тэр нь хэр ажиглагддаг вэ? Ер нь их хүндэлдэг. Эмэгтэй хүн, хөгшин хүмүүс, ер нь амьтчид ер нь бие биенийгээ эрэгтэй эмэгтэй ч гэсэн ер нь бие биенийгээ маш хүндэлдэг хүмүүс. Тэр нь яг таних танихгүй хамаагүй ер нь ал бие биенээ баян тано уучлаарай гэдэг юм. Ер нь аюу тийм юу хийдэг таних танихгүй хамаахгүй зүгээр хажуугаар мөнгөгөө уучлаарай гэдэг ч юм уу. Нэг тийм амар тийм соёлтой хэлэхгүй байсан. Инээдэг ч юм уу. Өөрийн мэддэг ч юм уу. Хүмүүсийн хац тулгарчдаг швэ. Тэгэхээр энийгээ дүндэг ч юм уу тий. Тэр нь аюу гой. А ямар ч нөгөө юуны хөөс үндэстэн юуны бол ялгаа байхгүй бах тий. Мэдээж Одоо юм л тийм манзарагүй л. За тэрний хилсэнчлэн одоо боловсон байдал, илдэг байдал. За мэр хүмүүс миний хувьд нэг аваачтай гэх юм бол цаг барих. Ер нь бол цаг барих тий хийх зүйл үл яг л хийдэг. Одоо ингээд жоохон заасан маргаа шийчээдөө ч юм уу тий би ядраад байна дараа болох та тийм юм бол огт байхгүй ер нь бол энийг тэг хийх ёстой бол хийх ёстой гэдэг ууш системд үлгээд авчдаг тэр чинь нэг айгаа одоо үнэлүүлчихсэн гэдэг тий би мэ чинь бас ирээл ажлаас ирээл ядарчаал тий за байли байли гэх юм байдаг бол амин хөвгтөөс бол хийх ёстой бол яг л хийж л унтдаг ч юм уу тэр чинь нэг айгаа ууштай тэгээд цагийг бол маш сайн баримтладаг 5 минут очих хэрэгтэй ер нь бол багы очирсан гэж үздэг тэгэхээр тэр бол ааштай юм юм лөө Тэгэхээр тийм ч надад нэг бас бид нар сурч авах найз гэж байгаахгүй сургууль дээр ч гэсэн тий яг л одоо маш юм техник гэдэг нэг юм огцсон байлаа гэхэд бид нар тэрэндээ л хөвгөл олоод тэгээл цааш нь сунгал монгол гэсэн асуудал байна. Найр амар байна. Багшаа найр нэ гэж үр байхгүй. Тийм багшаа ярьж нэр монголч юм болохоор яах вэ? Ээ багшаа маш. Хөөс штэ гэлээ. Тийм юм бол нэг багшаа юу надад яг цаг цаг тавьсан багш нь тэгээл тэрнээсээ өмнө хураалгаад Урахгүй тэгэл. Аа тийм би нэг сони юм асууч. Сургуулаа төгсөхдөө одоо яриулаа дүнгээ янцлуулдаг ч юм уу эсвэл одоо нэг жоохон нэг танил талмалаараа ч юм уу эсвэл одоо тэр баяны хүүхэд одоо тэр мундаг хүний хүүхэд эсвэл найзынх нь хүүхэд тийм юм байх уу? Тийм үү. Арын хаалга. Монгол хэлээр бол арын хаалга. Яриа. Тийм юм ерөөсөө арааг. Тийм. Тэгэхээр яг аюу гоё юм. Хин яаж сурч ийн тэр нэг л гараад юм. Яг тэгэхээр цэвэр үнэн бодит үнэлж байгаа юм байна шүү дээ тий. Ойлгомжтой. Тэгээд энэ бас одоо тийм найраа ч юм уу хахуул хэл хахуул ч юм уу тэр зүйл бол бүр маш одоо хөлбөс хатуу хөлбөс зүйл тацдаг. Тэгээд ч тэр юм ер нь бол тийм юм бол хэрэвс авч байгаа гэдэг. Би нэг энд Шведийн нэг Швед хүмүүсийн өөртөөх нэг киног үзсэн. Тэрэн дээр нэг Америкаас нэг хүн ирээд Америк хүний тухай гарч байгаа байхгүй. Тэгэхэд нэг дэлгүүрт ороод үйлчлүүлэхдээ би өчтөр орж ирсэн. Намайг таньж байгаас би мөнгөний дараа нөхч энэ гэдгсэн чинь нөгөө швед хүмүүс ч ямарч тийм байхгүй. Таньдаг нь ерөөс хамаагүй мөнгөө төлөх ястай. Тэс нөгөө Америк хүн чи ямар сонирм бай манай Америкт одоо барыг таньдаг бол ингээд дараа нь би ирээ мөнгө өгч жолдог молдог гэх хэрэгтэй нэг тийм хэсэг гарсан. Тэгээ би дотроо Америкт бас монгол шиг ингээд танил болоод дараа нөхч чи гэдэг юм уу бас ийм байд юм байна та гэж гайхчихсан. Тиймэрхүү юм байх уу? Жишээлбэл одоо ингээд байнгын газар өөрчлөлтийг л таньдаг болчих юм болоо за за дараараа ингичгч гэдэг юм уу? Яг байж арай нэг тийм наатай цаантай тий. Үгүй чи заавал төлөх гээд байхгүй. Тийм тийм. Тиймгүй ярилцааны юм байж болох юм байна. Яг зөвөр ингийн юм бол шүү дээ тий. Зөвөр ойр зургийн юм бол. Тийм. Уусаа итнэс чайгүй нэг хүсэх хүмүүс юм чи. Би ч анх яг тийм. Анх хэрэг ахдаг байсан. Би ингээд танилцаад баг нэг хитэн цаг болчихлоо чи тэгээ яадгүй ингэдэггүй те чи багтаа яадаг байсан бэ гэж ингээд амар хувийн юмд асуугаад тэгээ би энэ ямар сонин тэр дуртай мэн гэдэг утга гэж аяа. Гэтэл яг хоо тэднээс нэг одоо муу сонцсон даа ч юм уу тэндээ биш угаасаа л тийм их хурсан ингээд яриа хөрөө сайдаа тийм хүмүүс ч бас тэгдэл юм байлаа. Ер нь яг ажиллаж байгаа болохоор нэг дэлгүүрт ажилладаг байхгүй юу. Тэгээд тэнд орчихсан одоо үсэрлэгч нар маань хоорондоо бие биенээ таних байж тээ. Тэсэр нэр хүү чинь энэ над үсэн ясан гоё юм аа. Ингээл амар тийм нэг гоё хөөх юм. Гоё юм.
одоо хилч тэр өдрийг нь гоё болдог ч юм уу тий. Чиний ус чи яасан гоо чи өнөөдөр амар гоё харагдаж байна гэдэг. Огт танихгүй хоёр хүн хоорондоо. Огт танихгүй хоёр хүмүүс хоорондоо. Чи намсаа хаана ирсэн вэ? Бидний ирсэн тоглол ингээд яраа нь ингээд бүр ингээд амар гоё. Тэгээд сүултээ бүр ингээд хувийн юм ярьчих ч юм уу хоорондоо. Тэр тал дээр амар нээлттэй. Нэр тэр яг тийм шүү дээ. Би энэ ямар нэгэн одоо зөвлөлийн таалагтаагүй бараг байсан ч заавал хэлдэг. Чиний бүтэлч нь гоё юм, өсч нь гоё юм, нүд чинь юу ч юм, нүдний бодолч нь гоё юм ч юм уу. Тийм үе ер нь заавал хэлдэг шүү. Тийм гоё чанар бай тээ тэр нь. Тэгэл одоо ингэж харилцааны талаас нь харахад л одоо баяртай бай гэхийн оронд одоо have a good day ч юм уу, тий have a good morning гэдэг ч юм уу. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй гэж цаагаараа бас айгүй хэлдэгэр баяртай ихтэй үртэй хэлдэг. Тэр нь бас гоё. Тэгээд бас нэг гоё санагц юм нэг юм аа. Би хамгийн анх ирчээд байж байхад одоо ингээд сайн үгээ даалтгүй ханддаг хүнд бол юм шиг твэрдэг. Тэр нь байх бас тийм. Би асар бас анх ирчээд гэсэхгүй яа. Намайг тийм танихгүй ирээд байгаа юм байна гэж бодоод. Тэр нь бол тэр бас мэдлж байгаа баяртай гэж байгаа нэг хэлбэр нь. Тэр нь бас гоё айгүй гоё халуун тусан зүгээр л яа яри өглөө гэдэг ч юм уу тэгээд холцдог ба. За одоо твэрээд. Яг халуун тусан ингээд твэрж байгаа гэдэг байна. Тийм мэдсэн. За баяртай гэж явдаг шүү дээ. Тэгээд тэр хүмүүс Тэрийн тинээс нь сорилцсан. Одоо бол энд бол бид нэг бол байнга твэрч хэмээн. Твэрч яваад. Оо, ямар гоё юм бэ те. Өө, хоёрыг би ажлын хэн асах гээд одоо сурлцынгийнхаа хажуугаар ямар ямар төрлийн ажлууд бас хийх боломжтой байгаа вэ? Чилвэл хоёр ямар ажил хийж байгаа вэ? Тийм, би болохоор сүши ресторан ажилладаг зөвчөөр. Тэгээд сурлцынхаа хажуугаар за 1 4-5 хоног юм хичээл харчаад өглөөний хичээлдээ яваад тэгээд ганц хоёр цаг хичээл хийх нь амарч байгаа. Тэгээд оройн ажилдаа яваад тэгээд хэвчтэй. Тийм. За би болохоор төрөлчлэг дэлгүүрт тэгээд сармаас гэдэг юм. Яг хиймэл сармаас нөгөө хүмүүс хэлдэг шүү дээ. Хиймэл сармаас наадаг тийм ажил байдаг. Тийм ажил тэгээд яг цагийн ажил ойтнууд хийж болох тэгэхээр нугасаар нөгөө нэг юу штэ хөл бус штэ тий Монгол одоо гадаадын ойднууд чинь гадуур ингэж ирсэн ааха гадуур ингэж ажиллах их байхгүй яг ажиллах кампус дотроо ажиллаж болох балааны 20 цаг тий хийж бол ажиллаж байна тэрнээс л гадуур бол ажиллаж болохгүй голоос ойднаар ирсэн тал сурчлах Тэг ер нь бол тэр төрөний хэлсэн Америк нийтлэл ажиллах хэрэг өгдөг гэсэн тэрээр л ер нь хуулийн даваа ажиллаж болно гэдэг ч гэсэндээ яг хүмүүс цагийн ажил хийдэг л тийм. Хийхээс чарахгүй болол тийм шээ. Тэгээ ш. Тэгээ цагийн ажил хийж байгаа тэр цагийн ажлынхаа цалингаас татвар матвар суутгаж авах эсвэл тэр нь одоо хараар өгж байгаа гэсэн үг үү? Хэрвээ оюутан байхад чи яг уус ажиллаж байгаа учраас ер нь бол татвар матвар төлөхгүй тэрийг репорт болохгүй гэсэн шууд их нэр хэлцдэг юм аа. Тэгэхээр нөгөө ажиллах газраа дарга нь өөртөө ч бас мэдчихэж байгаа юм биш үү те тэгж өгнө гэдгээ. Аа. Тэг яг хөө зарим хүмүүсд маань тэр бол тэг яг нэг зөвлөх зүйл биш ч юм аа. Аа. Тэг бас кичүүгээр нь тэр чим орчдөг. Тэгээ татвараа төлөө явдаг. Тэг яг би сонсчихсан. Тэгээд нэг олон цаг ажиллахгүй бол бас одоо гайгүй байдаг. Тэгээ татвараа ясагтан төлөө явж байгаа хүмүүс гайгүй байдаг гэж сонсчихсан. Гэхдээ бас тэм пими аа гэдэг байна. Бас эртлээ. Ер нь бас хайж байгаа зүгээр тийм кашер ч юм уу салхинчтай газар л орсон. Эсэл багтаалх та. Аа. Одоо тоёрын жишээлбэл оюутан байх хугацаанда өдрийн чи яг ингээд сая хаакууны хайл ярьсан тий өдрийн би яг тийм хийдэг юм хийдэг гэд яг амьдрал чи ингээд өдрийн ингээд цикл нь яг яаж хэдэн цагаас хичээлдээ яг яаж эргэлдэж юм тэр бас сонир байв тий оюутан байгаа хүмүүс. За миний тухайд гэх юм бол би бас кампус дээр амьдардаг. Аа. Гэт манай очи гадаар амьдардаг. Тийм дээ кампус дээр анхдаар байр амьддаг болохоо ерөөсөө л ингээл эргэн тойрон тийш живэл сургуулийн орчинд байгаа. Тэгээд өглөө босоод хичээлтэй яваад хичээл минь өдөр тараад тэгээд түүний хэлсэн шиг хичээлийн хальт хийж байгаа. Тэгээд арай ажилдаа гарч 5 хоног ажилладаг. Тийм болохоо ер нь маш завгүй өглөө ер нь 8-аас оройны бараг 10 хүртэл гадуур байцдаг. Тэгээд арай ярэл хальт хичээлээ хараад тэгээд унтаад магаш дахиад ажиллах цаглаар явж байгаа тийм амралтын үед ер нь 7 хоногт яг нэг юм уу 2 өдөр амардаг. Тэгвэр даалгавраа да бонд чигээл гадуур дотор гарвал гараад найс бүтэг уулзвал тэгээч л юм уу гэдэг. Тийм. Ер нь бол тийм 7 хоногийн нэг юм уу 2 өдөр амардаг амралтын өдөр бол. Тэгээ тэрвэрэ хичээлээгээ хаалцдаг. Хичээлээгээ л юм надад. Тэрнээс босоод өдөр назардаг ажилтай байдаг. Би миний хувьд бол тэгээ заримдаа би мастер болохоор миний хичээлүүд болохоор оройн нь ордог.
Тэгээд өглөө нь эсвэл ажиллаа 5 хүртэл ажиллаад болсон гоо та 6-аас нь оройч ил явж ер нь аль хэвээр юм байна. Тэгээд ер нь ингээд завсаа завсаа юм уу чинь ингээд ингээд тэгээд хуваарлаа. Тэгээд тэгэл яг нэг амардаг өдрөө хамаг юм бондолж байгаа тийм за тэр өдрөө тийм юм юм гэх нэг амардаг өдөр амар завгүй байдаг. Юм хэвчээн гоё юм нь бас нөгөө юу. Энд тэнд очиж одоо ямар нэг юм анжуулахар болоод цаг авчдаг. Тэр өдөр цагаас гээд уснаар цаг авчдаг. Тэгэл яг тэр цагта очиод гарсан юм шиг уулшгийг авчаад тэр нь амар гоё. Тэрнээс нөгөө нэг газар очиод очирлоо цаг алдаалахгүй тий. Байхгүй тийм тийм. Тэр нь бас гоё. На Америкийн хүн гээд нэг нэвтрүүлэг үзсэн чи тэрэн дээр нэг Америкт сурж байгаа охин тэр хотгонд ганцаараа байдаг. Тэгээд яг нөгөө амар хүн дээр нэг өвдөд бүр бос чадахгүй ингээд амар биен муутсан чинь өөртөө босоод ингээд шүлж хий чадахгүй. Бүр яг тэр үед айгүй хэцүү шантарч ийсэн гэгээ би тэрийн сонсоо ойлаад үзчихсэн байхгүй юу. Тэгэд бидний хувьд бол ингээд жишээлбэл гэр бүлийнхээ хүнтэй ч юм уу эсвэл зарим хүмүүс ээж автагаа гэхэл ингээд хантай байдаг. А та нарын хувьд бол яг одоо сурж байгаа бас ганцаараа байгаа нөхцөлд мэдээ хэцүү үед гардаг бах тий. Тийм үедээ яаж хүчтэй болж ийн, яаж өргөжлүүлээд хичээж суралцж ийн. Тэр нууцаас одоо тэр ер нь гадаадас сурж байгаа оюутнуудын ер нь хүмүүс санал нийлэх одоо гэр бүл нь гэж найзууд нь байгаа. Энд зөв найз нөхдөд болоод найдалсан байхад бол тэгэл сайхан шүү дээ. Тэгээд заавахч үеж, агаахч үе тэгэл хажууд байж байгаа. Зөв хүмүүс ер нь бол гадаадад одоо найзлж байгаа найз нөхдөд бол найз нөхдөөс ч илүү ер нь гэр бүл гэсэн үг л дээ. Тэгээд бүх цаг үед хамт байгаа. Тэгээд энэ чинь зөндөө цаад бэхжил гарна. Тэр бүхдээ хажуучин байх юм уучраас найзаа зөв сонгосон юм бол тэгэл ер нь алцхгүй тэгээд гадаад. Ер нь бол найзууд маш их тусалж байсан талаар яг тийм байна. Түнд үедээ тэгээд би энэ бас байр төлөвлөлтөд ярьсан тийм байгаа хоёр найзтай хамтлаад төлөвлөлтөд тэгэл янз бүрийн болохоор ер нь найзууд маань яаж нэгж гэдэг ч юм уу ер нь найз маань төлөвлөлтөд Яг тийм боёод залвал гэр ихнийгаа их санана тий. Тий, ээжгээ санана. Тэгэл яг тийг өгцөн үед чинь тэгэл ээж өгцөн мэдээж шүл хийгээд өгчдөг ч юм уу. Одоо тийм хүй гарангууд яг одоо энд ирээ өгцөн үед өөртөө шүлөө хийгээд идэх чинь яа нэ ч юм уу тий. Тийм хүй юм байна. Энэ гоё завшааныг ашиглаад үзэж байгаа Монгол найзууд ч байгаа бол найзуудтай гоё талархлаа бас гэр бүлийнхэндээ энэ завшааны хэрэгтэй таарас мэдрэлгээ төвшүүлж болно. За. Тэгээд тэгээд таньдаг найз нөхөд гэр бүл манай үзэж байгаа бол сайн уу би сайн байна л гэж хэлээ да хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. Айгүй төсөлмж дэмждэг энд ирэхэд тэгээд их чин хоёр ихчтэй их чин нартаа маш их хайртай. Тэгээд Монголдаа бас наад энэ найзууд та бүгдээрээ сүнэн баярлаа. Ер нь бол ям сэтгэл санааны хувьд аягүй дэмжиж өгдөг. Энд ер нь гадаадд ер нь ирэхээр аягүй тийм юу болчтой юм санагдчих тээ. Сэтгэл хөдлөл ихтэй ч гэдэг юм. Жохон хүүний нэг жохон юм яхад үлж гарах гэж тийм. Энд дотроос авчаад нөлөөс. Тийм. Гэтэл яг ингэж Бүх юм ингээл хэцүүсэн надад ингээл амар зүйлэр онцгой үед ингээл ээжтэйгээ 30 минут ч юм уу ялцхаар нэг сайхан болчтой ингээл бүх юм аягүй байсан надад болох юм бүтгэх юмсан надад аягүй ялцдаг. Тийм гэрээндээ ялцсаар сайхан болчтой юм уу? Тэгээ одоо бас нөгөө нэг манай ээж бас ихээд байгаа нөгөө юм хөвчсөн нүур царай царайгаа хараад ярангууд аягүй хамаагүй дээрэн тий өмнө нь болохоор ингээл зүгээр уцаар ярангууд ингээл амар санаад идэв гэсэн гинэ. Тэгээ одоо ингээл царай царайгаа харангууд хамаагүй дээрэн уулцсан юм шиг хав дээр болж юм гэж Тэгээ манад өө жоохон тэгээ манад өө бас уцрэлээ сурцсан. Тэгээл ерөөс нь надад баянгаар наа чи шүн болж байгаа, наа чи өглөө болж байгаа, та юу ээ чи гэж өөрөө. Тэгээ баянгаар холбоотой байдаг болохоор гоё л байдаг. Бидний үеийн залуучууд бас нэвтрүүлэг аяга хөөддөг юм байлээ. Тэгээд орон оронд энэ тэнд байгаа 40 наалын залуучуудад та хоёроо сандаад нэг сайхан урам юм ч юм уу гоё бодож авдаг зүйлээсээ бас хуваалцж болно. Тэгээд яг хуу бүгдээрээ л тэгээд зорьсон зорилго төлөвлөсөн төлөвтэй байх. Тэгээд ер нь бас нэг Монгол залуучуудаас анзаарсан нэг доторхтой талх юм бол за тэр угаасаа бүтэхгүй байхаа чим амархан оролдож үсээгүй байж хамтарчдаг замтай ядаж оролдож үзээд ямар гэдэг мэдчихээ дараа нь комент хийхэрэгтэй л тийм үуч хийж үзээгүй байж боочхос юм тийм болохоор та нар манд зоригтой одоо төлөвсөн төлөвлөгөөтэй болвол оролдоод үзээрэй маргааш өнөөдөрөөс эхлээд оролдоод үзээрэй тэгээд чадахаа гэж хэлээ да. Оролдож үзсэн хүнд л хаасан зүйл шээ заавал нэг зүйл ядаж л хичээл сургамжлаад үлддэг тийм юм олтод чихэр юм болохоор тэрэндээ өөрхинд бол заавал нэг зүйл эхлээд оролдож үзэрэл хичлээ.
хүмүүс ч нөгөө зорсон зорилготой ингээд ингээд нэг бодоол яваад байдаг шүү дээ. Цэргийнхээ орны ингээд бичиж аваад ч юм уу. Тэгээд дараалалаараа ингээд хичээгээд ер нь аль тэгэхэд хүчтэй юм байхгүй шүү дээ. Тэгээ нэрийн амьдралтай ирээд надад нэг айгүй таалагдсан зүйл юм бол энгийн хүмүүс планер айгүй хэрэгэлдэх юм байна. Weekly planner гэдэг зүгтээ заавал авч явдаг. Тэнгүүт үх юм бичиж. За энэ өдөр угаасаа энэ чи бичихгүй л амар хапоинт зүйл байдаг л та мартачих гад. Тэнгүүт 3 өдөр одоо 8 цагаас тэр офистаа болсон. Энэ өдөр ингэн тэгэн гэдэг ингээд бүх юм бичдэг. Тэгээд энэ хичээл дээрээ суучаад хажуутлын уус цагаж ирэл багш нэг юм хэлэнгүү тэр өдөр ингээд заавал хүндрэл тэгээд бичиж авчиж. Тэр нь надаа аягүй аврагтай санагдсан. Тэгэхгүй бол бас мартачих уу яаж тээ олон юм болж байгаа юм тийм ээ. Хичээл ихтэй үед тэгээд хичээл учраас тэдний тийм проблем гэж юм гоц юм гэсэн юм шиг. А тэгчээс гадна өөр хувийн одоо тийм руу очихтай бол бас тэр чинь нөгөө цаг цагтай. Тэгээд тэдрийг ингээд хадгалж байгаа. Ер нь бол цаг time management хэрэг маш чухал та. Тэгээд баг өөрсдийнхөө хитийн мөрөөдөл, ойрынхаа зорилт, ойрын тетэн жил мэл гэд хамгийн юм баг ягаад ер нь энэ гадныхан ихэнх нь л орон болгоных тийм байх юм тийм. Монголд л бид нар багахад тийм сайн мэддэггүй юм болоо. Ингээ төлөвлөгөө гаргаад амар ингээ бүр тэрнийг ингээ тест дараалтай нь бичиж бичээ тодорхой интер болгоцсон тий. Тэр нь айгаа ааш. Би хичээлийг авчаад энийгээ төгсчөөд би ийм ажил хийх нэ тэргээ тэр нь айгаа төлөвлөсөн байд шүү. Айгаа зохион байгуулалттай ачаад. Зохион байгуулалттай. Тэгээ хоо энийгээр америкчүүдийн сайтаа л монголчууд амлаад байгаа юм биш. Биш биш. Энийг харин суралцаж мэдэж авах зүгээр гэ тий. Гэхдээ яг энэ дэр нь бас ингээ ажиллаад хад монгол оюутнууд маань бас өөртөө айгүй сайн авч яваад ингээ ажил төрөл олоод айгүй мундаг дайчин наадтай шүү дэрн. Зарим гадаад оюутнууд ч тэгээл бараг л одоо наймаачхийн ч юм уу мэдхгүй ч юм уу тий байж байгаа. Монгол оюутнууд аль би хөлөө олцсон, гадуур амьдрал байраа олцсон, тий эсвэл машин тэрэг авцсан ч юм уу айгүй мундаг хуртан өөрийгөө дайчилж бас явдаг тэр нь айгүй хахгүй шүү дээ. Монгол оюутнууд бас ажил их голгүй юм шигсэн. Ажил басгүй хаана ямар цагийн ажил болсон тэдэн очиад ажиллаад хэрэг оо сулхан төлөх ёстой байгаад ажиллаад тий. За төлхөө гэрээний төлөөгээс нь гэсэн ядч ил нэг карманы мөнгө өөрөө олчихсон гэрээнээс авчихсан гэсэн тий бодлоо. Тэгээ ер нь цагийн ажил үүдөө тэр нь надад аюулгүй ажилладаг гэж бодсон. Тэгэхээр одоо Азид яваад нэг цагаа өгч тэрдээ нэг тийж бат цагийн ажил бол хийгээд авахгүй. Ер нь одоо сургуульд яваад байна. Сургууль та тийг хаалтаа амтлал яваад манайхан болохоор яг аль аль нэг амжилт явуулах гэж байгаа. Тэр бас нэг бас юм шүү дээ. Одоо ингээд зарим тохиолдолд бас ингээд хийх ажиллаад ч юм уу тэр үедээ нэг хичээлээ хайчих гадтай. Эсвэл хийх хичээлээ хэрэг ажиллаж чадахгүй байдаг ч юм уу. Тэр хоёроо бас яг ингээд тааруулж сурах гэсэн айгуу чухал. Ажиллана гэж өөрөө анханасаа шийдсэн бол хичээлээ ахиж болохгүй шүү гэе. Өөртөө заавал амлалт өгч жоод ажиллах хэрэгтэй ч юм уу. Тэр бас маш чухал. Яг тэгэл ажилч нь одоо ингээд энэ хийх цагийн ажилчны 11 их хүртэл ч юм уу байдаг болохоор тэргээ тарчаад заавал сурч хийлээ хэрэгтэй. Тэргээ л өөртөө амлалт өгж ийж л ажиллахгүй бол хичээлээ ажиллахгүй яа гэдэг бидний шин гол зорилго ер нь сурч хийж ирсэн шүү дээ ажиллах гэж тийм ээ. Тэргээ гол зорилго л яг санджаа хэрэгтэй дээ. Монгол оюутнууд бас 100 гаруй монголчууд байгаа гэж байгаа бол ойр тарны хүмүүсээс ингээ монгол хүмүүс таньдгал агаах тий. Монголчуудыг ер нь бодох үнэлэх хөндлөмж нь монголчуудын талаарх ер нь ойлголт нь хэрэг шиг байна. Ер нь бол монголчуудын гадаад байдлаас нь ахвалал айгу өөр гэж тий. Хараад хинээд байх монголчууд өөрөө харагдаж байна гэд. Ер нь л айгу лам хайтай байдаг нөө. Хичээлтэй ч гэсэн манай монгол оюутнууд айгу мундаг байдаг. Нэг найз нэг сургууль орсон ч тэрний өв одоо оожи монголоос ирсэн мөг гэдгийг мэдчихээ. Одоо монгол монголоос ирсэн оюутнууд ийм сайн байдаг. Өмнө нь ийм оюутнууд байсан. Тэр айгу сайн байсан ч юм айгу тийм юу апдейт байсан. Ар арийнхаа хүмүүст бас өвд талхан нэгэд өгцөн биз шүү дээ тий. Тэр айгуу сайн байсан. Монгол айдд ер нь юм сайн байгаа. Ер нь нам сайн байдаг. Тэр нам цатай шүү дээ. Ямар гоё юм бэ. Монголчууд ч бас айгуу спортлог айгуу их зааланд орж тоглолн. Тэгээд тэнгүүд танаа монголчууд та мондо тоглолт юм байлээ. Тэнгүүд л хичээлээ бас сайн хийн. Мондо сурт юм байлээ гэж ер нь айгуу сайн юм байна. Тэгээ ямар ч байсан тэгээд Америкт сурахж төлөвлөж байгаа залуус маань байх юм бол л интернетээр ч юм уу сайн судалгаа хийж хэрэгтэй. Тэгээ бас нэг зүйлийг яг уу информашн авах хэрэгтэй болвол Америкийн сургалтын төлбөр ер нь ихэнх сургуулиуд чар болох юм шар болох юм шиг семестр болох нэмэгдчихэдэг. Тодорхой хэмжээгээр багас зэрэг ч юм уу эсвэл хэмжээгээр ч юм уу. Одоо миний тухайд хэлэх юм бол энэ сургуульд би 15 оны 1 сар шилжиж ирж ирсэн. Тэгэхэд болвол заавал тийм байсан гэдэг яг ямар ч байсан тийм хэвээр байсан. Тэнгүүтлээ 2 жилийн дараа ихэд нийт жилийн төлбөр нь бараг $60,000 нэмэгдсэн байна.
Тэр бас айгүй амар нэмэгдсэн юм байна лээ. Тэгээд би эрт ирдэг байж бодож байгаа юм чинь айгүй амтан байдаг гэсэн аах. Тэгээд айгүй их нэмэгдсэн юм байна лээ. Тэгээд яг хуу сургуульч одоо гадаад оюутнууд дээр одоо бизнес хийж байгаа гэж хэлэх нь бас жоохон муухай юм. Тэгтээ яг хуу гадаад оюутныхаа төлбөрийг нэмжиж сургуулийн орсон нэмэгдэх гэдэг тийм болохоор тэрийг бас сайн судалж ирэхгүй бол хямдхан тус байрчдаг. Тэгээд хоёр жилд байдал бодож чадахгүй болчихсон тий. Тийм байдаг. Тэгээ бас яг хуу мэдээлэл болгож хэлэхэд Америк ингээд дундаж сургуулийн жилийн төлбөр бол нэг 15,000-аас 20,000 хэвцээ тиймэрхүү байдаг. Мэдээлэл чартаа хэлэхэд. За тэгээд дахиад бас сонирхолтой нь тох одоо сарын цалин одоо хажуугаар нь ажиллахээс сарын цалин бол хичээлийн хажуугаар хэлэхэд ч яг фул тайм биш, парт тайм бол гарцаагаар за нэг 1500, 1000-аас 1500 авчаа ч юм уу. Болох боломжтой. Боломжтой. Аа. Хаш тайм ажиллах тийм. Тэгээд өнгөнд өнгөө төлөхийг дээр юм шиг байна. Аа. Яг тэгээд бакалавраар ирэх байгаа хүмүүс тэгээд нөгөө Токио анаагүй манай бүгд аяг байсан ч тэгээд Токио анаагүй би тэгээд нугаас система гэдэг асуудэл мэдээ тэгтэр болохоор яг бидний бүтгэлээр ишээ нэгийч болно. Аа тэгээд ихтэй гол нөгөө нэг ядаж баг Токийн 60 оноо хэмжээний байр өгнө бол яг 60 оны яг их сургуульд болоод тэнцгүй л дээ. А гэхдээ бол коллежд болох юм шиг community college дээр явлаа гэхэд бол тэнцгүй. А тийм болохоор тэмцээний ороод эхлээ сайжруулад явчих болох гэсэн. Тэгээд хилээ сайжруулад дараа нь ингээд сайжруулсан маань юм бол яг cloud-ийн дарам general хичээлүүд авах хэрэгтэй болох гоё тийм сайжруулсан. А тэгээд community college-д 2 жил тэгж ингэж яваад 2 жил явна гэж байгаа юм байна. Ингээд general хичээлүүдээ ингээд авчих гэсэн багхгүй. А тэгээд тэрийг төгсчөөд сургууль авах боломжтой гэсэн бол аль хэдийн сургууль хэрэгтэй гэсэн үг. Тэгээд үлдсэн 2 жилээ мэрэгшүүлээд авчих гэсэн ямар нэгэн хичээлээр сурсан. Тэгээд авчих. Тэгээд яг нөгөө нэг бол очиод төлбөрөө одоо сургуулийн төлбөрийг ингээд очиод ажиллах хэрэгтэй боломж байдгүй гэж асуудаг та. Тэрнээр болохоор яг болно. Гэхдээ амар хэцүү. Юу нэг амар хэцүү гэж хэлэхгүй бол зөв зөв. Яг болно гэж хэлчихээр удаа болох юм байна гэж ойлгочдөг. Гэхдээ юу нэг амар хэцүү. Full time ажиллаж ийж нөгөө нэг сургуулийн хандлагыг олох гэсэн. Юу нэг гэхдээ юу нэг байнга ажиллаж чөлөө цаг гарлаа тэрүүгээр ажиллаж хийж ийж ажиллаж ийж юм бол тэрийг үзэж аах гэсэн. Тэгвэл тэр юу нэг амар хэцүү. Тэгээ яа зарим нэг сургуулиуд нэг гоё юм бас нөгөө хувааж хувааж төлбөр хувааж төлбөр багтаа. Тэгээ ихний 2 сарын хагаад чинь дараа нь 2 сарын хагаад ингээд ирмээр яа хувааж чинь юм уу тийш төлбөр багтаа үүсээ. Ажиллаараа бас яг болно уу та. Одоо эсвэл та хоёрын бодлоор яг одоо ирээдүйд Монголд хэрэг болох мэрэгжил эсвэл одоо тана яг сургуулиуд дээр аль мэрэгжил хамгийн эрэлт хэрэгцээтэй ирээдүйд болохоор байна. Та хоёрын бодож байгаагаар ямар мэрэгжил одоо ирээдүйд хэрэгтэй мэрэгжил вэ? Тэр шинжлэх ухааны яг энэ сурж байгаа одоо оюутнуудын ихэнх нь л одоо би ч гэсэн өөрөө л бизнес асуусан харилцаа асуусан бизнес удирдлага гэсэн мэрэгжилтэй байдаг. Яг олон салбарт ажиллах боломжтой мэрэгжил учраас яг зүгээр. Гэтэ бас гадаадад сурах гэж ирээд яг наривчлсан мэрэгжил сурч байгаа хүмүүс сайгүй мундаг. Яг инженер ч юм уу эсвэл юм тиймэрхүү технологи IT ч юм уу тийм сурч байгаа хүмүүс сайгүй мундаг. Тэгээд хоёрдогт бас тэр нэг айгуу даваа талтай. Яа гэх юм бол тийм хүмүүс л одоо биднэрт бол ингээд нэг жил ажиллах юм хүмүүс бол тийм хүмүүс ажиллах жилийн эх нь өөр байдаг. Яг тэгэл наривчлсан мэрэгжил учраас. За ингээд тэр ажиллах ирэхээрээ бас айгуу том том компаниудад орох боломжтой. Яг наривчлсан мэрэгжилтэй тэгээд цалин өндөртэй. Жилийн ер нь бага 45,000-аас ч юм уу эхэлдэг. Тим ажилд орох боломжтой байдаг. Тим болохоор бас тим мэрэгжил сонирхож байгаа хүмүүс бол энэ дээрээ сурахад бол айгүй нээлттэй. Тэгээ амьдралын ер нь батлахад хэрэгсэн айгүй мундаг ажил орох боломжтой. Бас анагаахаар сураад төсчдөөс айгүй сайн ажил олдох боломжтой. Бас айгүй сайн цалинтай. Тэгээд тим юм байлаа. Тим болохоор ажилласан мэрэгжлээс сурахад ер нь айгүй байж гоо. Бизнесээр судлаа гэдэг өрсөлдөөн амар. Тийм өрсөлдөөн ихтэй байхгүй. Нөгөө нэг яг сурч төгсчөөд яг ажиллая гэх юм бол чинь компаниуд чинь эхлээд өөрөө орны хүмүүсийг авах байл бодсон шээ. Тэнгууд нөгөө нэг алуу улсын IT-г авахын тулд чинь авчлаад аа тэгээд үнэн ажиллах болоход чинь нөгөө нэг ажлын виза өгнө H1B гээд тэнгууд тийм болохын тулд бид нэр компани мөрдөх хэвээр тэнгууд тийм компани
төлөвлөлүүд бол гаргамаар багчаа. Тийм болохоор өөрийнхөө орны хүмүүсийг ажил авах сонирхолтой байдаг учраас тетрас давх хэмжээний байж ажиллаа. Үлдэж ажиллаж байна. Тэгээд яг миний хатлаг эцэг мэдчлээ мэгшүүлэх юм бол нарийн мэгшүүлэх юм бол багц нь арай өндөр болоод юм гэсэн. Цалин ч гэсэн арай гайгүй болоод юм. Аа тэгээд бас манай нэг сөвлөгчөөр сурч төгслөө. Аа тэгээд тэр бол айгүй хэрэгтэй. Энэ тохиолдолд яг сөвлөгчийн хэрэгцээ айгүй хэрэгцээтэй байдаг. Тэгээд юм авах санаачтай. Сөвлөгч энэ тэндээс юм гэрээгээр нэг цааш ажиллахтай. Тэгээд манай Монголынхтай харьцуулахад бол зөвлөгчийн мэдлэг айгүй өндөр юу гэх юм. Өндөр үнэлдэг. Үнэлдэг. Сайнаар үнэлж авдаг юм байна. Тийм. Тэгээд бас нэг юу мэдээлэл хэлэхэд одоо major мэрэгчл гэдэг нь болохоор одоо ингээ яг үндсэн мэрэгчл байгаа. Хажуугаар нь хүмүүс бас minor их боломжтой байдаг. Minor гэдэг нь болохоор одоо ингээ хоёр дахь мэрэгчлэд төсөх боломжтой гэсэн. Тэгэхээр яг одоо 4 жил төсөх байсан бол 4.5 жил сурдаг ч юм уу. Тэгээ 2 мэрэгчлэд төсөх гэсэн. Тэр бас айгуу дэжгүй юм билэ. Өөр арай нэг өөрсдөөр төсөх үзээ ч юм уу сонирхолтой болтол. Тэгвэл сурах цаг нь илүү арай их болно гэсэн үг. Арай их болно. Тийм. Аха, кредит нь илүү их одоо болохоор аха. Яг бүр сурах гад бүр ингээд шалгалтсан хүмүүс бол яг тэгээд төгсөн баг дээр юм байна тий. Боломжтой бол аа. Тэрийг бас нэрээ залуучууд мэдээд авах ёстой илүүтгэхгүй юм байна. Та хоёрын хувьд бол хэл сурах арга дээр богинохан зөвлөгөө өгөх юм бол одоо залуучууд зарим хэлээ сайжруулахыг хүсэж байгаа, шалгалтандаа бэлтэж байгаа хүмүүстэд. Одоо ч тэгээд юм англиг сурах амархан ч яах вэ? Тэр нь айгүй их боломж ихтэй болсон байна. Тэгээд одоо ингээд наа захан л бидний нэтээр уншиж байгаа мэдээлэл онлайнаар англиар байна. Кино үзэж байгаа кино маань англиар байна. Наа захан л ингээд хүн чинь чихээрээ сурдаг шүү дээ, тийм. Одоо чихээрээ үгийн сурдаг юмаа гэж ядч дуудлах нь ингээд чихэнд ингээд ханагдсан байдаг, тийм. Гэх мэтчлэн ер нь сурах бас маш их болсон байна. Тэгээ одоо яг сурах арга гэх юм бол та хоёрын хувьд яг яаж сурсан бэ? Миний хувьд л кино. Friends interest. Тэгэхээр friends дээр гол нь нөгөө нэг аюу хар яриан одоо юу гэх зүгээр хар яриан ч юм уу. Сул өгнөд үү? Ярианы тийм ярианы хэллэгүүд аюу хондоо ярьдаг учраас ч тийм бо юм нэг сухад энд аюу ашигтай. Яг тийм одоо энд ирэнгүүт яа Монгол бид нар англи сураад нэг яг зэрэг лаалгалаа шүү дээ. Гэтэл ингэ яг ярьдгүй ярианы хэллэгүүд мэдгүй энд чинь яг ирэнгүүт хүмүүс янз янз юм папа гэж өгч яаж байгаа юм чинь ингээ ерөөс ингээ ингээ өнгөрөө яддаг яг яг өгнөд ингээд ирээд байгаа. Тэгсэн юм нэ яг ингээд ойлцоод ингээд амьдралтай ингээд юм хасаад. Тэгээд яг тийм хөө юм ингээд сайн ярьж ижилсэн санагдлаа. Тийм энэ бас амигт ирчээд яг мэдээж Монгол найз суртаа байх ч гэсэндээ бас гадаад хүнтэй бас ингээд айгүй найзлах эсвэл ядаж ингээд ярилцчих хэрэгтэй. Тэгэхгүй одоо амигт ирсэн нэстэй хэрнээ ингээд стил Монгол Монгол одоо ингээд хүмүүстэй ингээд байгаад ч юм уу. Монголоор өдөртмөө яриага хэрэглэж байгаа юм бол англи цааширхгүй. Тийм болохоор ярих, сонсох, уншиж, эсэ бичих нэрээ аягуулж байна шүү дээ. Энд сурхаж ирж байгаа бол энэ одоо ер нь их их юм эсэ бичих байдаг. Ихэнх хөгжөөд даалгавар нь эсэ бичих. Тэгээ шалгалт гэсэн зарим нь том одоо ингээм 8-10 бод эсэ бичих ч юм уу. Тийм ер нь эсэ бичих чадвар маш чухал. Тийм болохоор эхээсээ өмнө наад зах нь яаж зохицуулбаруудыг бичтгэн, эсвэл одоо эхний зохицуулбарыг яаж эхлүүлтийн, эсвэл эсэ дуусгахтаа одоо ингээд төсөлтөн ч юм уу тийм тийм хөөнт хэлэлцтэй бичгийн биднийсээ сураад нэг тиймэрхүү яг эсэний бичгийн хэлний яг чухал чухалгүй сураад ирчих юм бол айгүй их цаг хэмнэн айгүй хэрэгтэй. Тэгээ бас интернет Microsoft Word угаасаа хүмүүс болох чадвар баг. Тэгтээ тэрийгээ бас сайн эзэмшээд тэгээ аккаунтын интерес сурах гэж байгаа хүмүүс Excel дээр бас тодорхой хэмжээний мэдлэгтэй болцоод ирэхэд айгүй зүгээр юм лээ. Тэгээ презентацийн бас байгаа тийм. Презентацийн айгүй их тавьдаг. Эсэнийс гадна англи дээр тэгээд ингээд яг юм хүний урт хага гимээр сураагүй ч юм уу англи хүн дээр жоох ихсэн ч юм уу тэгээд би жоох муухай дуудлагатай ч юм уу тэгж байгаа хүмүүс айгүй бэрхшээлтэй байх болно үе байдаг. Миний нэг бэрхшээл. Тийм болохоор харин яг хүний урт англиар яриад яг тухтай өөртөө ингээд comfortable болчоод болчоод ер нь айгүй зүгээр. Тэгэхгүй бол айгүй хэцүү шүү дээ presentation дээр. Би ч айгүй олон хүний өмнө ингээд зогсоод ярих амар айдаг хүн юм бас нэг айдаг юм надад яхаа. Тэгээд тийм хат тийм тал дээр бас яг бол тэгээд дуудлага гэснээр бас нөгөө Монгол ойлоод
миний хувьд ч гэсэн ер нь дуудлага ингээд нэг амар цэвэр яг энийх шиг бишлээ угаасаа тэнгууд ингээд дуудлагаас амар хичээл ингээд ярьж чадахгүй чөлөөд ингээд ярьж чадахгүй ингээд амар ярмаараа дотроо болоод тэнгууд ингээд за ингээд хэлж үл айлх болоо яах вэ гэдэг юм уу тийм амар их юм гардаг тэрийг болохоор ер нь нэг тоогоод авах юм уу дүүл ярьж л авир тэр хүмүүс чинь одоо сонсож байгаа хүмүүс чинь аль хэдийн ч хамаад энэ ингээд дуудлагатай ярьдаг гэж мэдсэн. Одоо эндхийн нэг юм болохоор гадаад ойгууд ярьцгаа угаасаа бид нэр хоёрдогчлэрээ ярьж байгаа гэж мэдж байгаа учраас угаасаа дуудлагатай ярьж байгаа гэдэг нь учраас нэг тийгэж чамайг шоолж арайч ч юм уу нэг тийгэд авахгүй. Зөвөр өөртөө гол нь тэрнээс ичих ямар шаардлага байхгүй. Харин миний адаар бахах ёстой ч юм шиг санагдсан. Яагаад тэгвэл чи хоёрдогчлэрээ чи хоёр хүн мэдж байгаа нөгөөхний хааж үз тээ чи я үлгэрээ биш хэвчлэрээ ярьж байгаа учраас дуулахтаа ярьж байна гэдэг чинь чам одоо чамайг я өөр нэг хэл мэдж байна гэсэн юм биш гэж байгаа аахгүй тэгэхээр чи ямар ч чичг шаардлага байхгүй тийм монголчууд манаас акцент гайгүй тийм тэгэд олон оюутнууд дараа дараагийн батсан оюутнууд хакогийн одногийн дараа орсон сургууль дээрээ дараагийнх нь Монгол нуураа л ороход аа өмнөх оюутны юм байсан тийм байсан гэж үнэлгдэе явна. Тэгэхээр манаа нэг нэвтрүүлэгт нэг охиороо хэлчихсэн юм аа. Монгол хүмүүс тухайн байга газар яг элчин сайд шиг байдаг. Одоо элчин сайд одоо төлөөлөгч шиг байдаг тухайн Монголын. Тэгэхээр ингээл тэр хүн ямар байв тэрний араас нийт бүх монголчуудыг бараг л ийм л гэж дүгнэн гэл ярьдаг. Тэгэхээр та хоёрын хувьд бол аюу мондөг байна. Тэг угаасаа хамтраад зөндөө удаан холбогдоод та хоёрыг бол ерөөхдөө нэг жохон гэсэн мэддэг болсон. Тэгээд энэ нэвтрүүлгээр дайламдуулаад олон үзэж байгаа дээр нь та хоёрт бас дахин дахин баярлаа. Тэгээд үргэлжлүүлээд сургуулаа амжилттай төгсөөд их орондоо сурсан мэдсэн бүхнээ өөртлөө заавал хараарай гэж ерөөё. За баярлалаа. Үрж оролцуулсан баярлалаа. Жохон гэсэн мэдээлэл өгөөч чадсан багч найдаж байна. Positive Mongolians USA гэдэг пэйж байгаа шүү дээ. Тийшээ бичлэгээ бичлэгтэй тийм. За за баярлалаа. Өнөөдөр цагаа гаргаад зориулаад ингэ ирсэн маш их баярлалаа. За баярлалаа. За ингээд та бүхэн өөрт хэрэгтэй мэдээллүүдээ авсан байх гэж найдаж байна. За Америк нэгдсэн улсын Сан Луисотоос манай хоёр төслийн маань төлөөлөгч охтууд оролцлоо. Тэгээд тэдний маань зөвлөж байгаа энэ зөвлөж байгаа мэдээлэл бүхэн маш үнэтэй хэрэгтэй мэдээллүүд байлаа. Тэгээд дараагийн удаа бас нэгэн өөр орноос бас нэгэн өөр зочинтой та бүхэнтэй иргэн уулзах болно. Ингээд онлайнаар бизнесээ суралцах боломжтой болсон. Онлайн зөвлөмж нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Баяртай.